Их хөг жилийн түүчийг Монгол улсад авчирсан ача тээврийн анхны логистикийн төв ашиглалтанд орлоо. Зам тээврийн хөгжлийн явны захиалгаар Азийн хөгжлийн банкны 45 сая Америк доллар болон Монгол улсын засгийн газрын санхүүжилтээр бүс нутгийн хэмжээний олон улсын жишигт нийцсэн тээвэр логистикийн цогцолбрыг 8 жилийн хугацаанд 450 гаруй ажилтан 15 гаруй аж ахуй нэгж байгуулгатай хамтран ажиллаж 2018 онд хүлээлгэн өглөө. Манай орны хамгийн том боомт болох замын сүмэнд бүс нутгийн хэмжээний олон улсын жишигт нийцсэн логистикийн төв баригдсан юм а. Төв Азийн эдийн засгийн хамтын ажиллагааны коридор ба Карекийн коридор дээр байрлаж байгаа энэ том боомт учраас гонцлогтой байж байгаа. Мөн түнчлэн Asian Highway 3 гэж нэртэй авто замын сүлжээнд дэр байрлаж байгаагаараа бас их давуу талтай. Дорногов аймгийн замын үд боомт нь Монгол улсын гадаад худалдааны 70% дамжин өнгөрдөг. Жил ирэх тусам хүчин чадал нь муудаж, техникийн хосрогдол орж байсан тул ачаа тээврийн эргэлтийн хэмжээг 2-3 дахин нэмэгдүүлэх шинэ логистик төв байгуулах зах зээлийн хэрэгцээ шаардлага тулгарлаа. Бүс нутгийн логистикийг хөгжүүлэх төсөл маань Азийн хөгжлийн банкнаас Монгол улсын төмөр замын салбар тэр дундаа логистикийн чиглэлээр хэрэгжүүлсэн хамгийн анхны төсөл болсноор онцлогтой. Зайлшгүй хөгжих хэрэгтэй салбар бол яалтчгүй одоо тээвэр логистикийн салбар. Азийн хөгжлийн банкны захирлуудын зөвлөлд тухайн төслийг маань 2010 оны 12 сард баталж ирсэн түүхтэй юм аа. Улмаар төсөл маань 2011 оны 3 сард хүчин төгөлдөр болж төслийн үйл ажиллагаа маань хилжсэн байгаа. 11 оны би энэ ажилд томлогдоод анх газар дээр очиход бол энэ хоосон тал байсан. Юу ч байхгүй тал газарт дид бүтэц аваачиж 3.6 км цэвэр усны шугамын ажил, төмөр замтай хоёр төвшин тогтлолцох гүүрэн байгууламж, 1.6 км автозамын барилга угсралтын ажил, 415 км гадна холбоо, интернетийн шилэн кабель байгуулах, гадна цахилгаан станц, дид станцын өргөтгөл, барилга угсралтын ажлууд нэг нэгээрээ сүндэрлэн бослоо. Санаанд оромгүй олон саад бэрхшээлүүд биднийг угтсан. Тухайлбал төсөл хэрэгжих газрын 7-8 га талбайд 40 жил хөрөмтлөгдсөн хогийн цэгийг нүүлгэх шаардлага гарлаа. Энэ хогийн цэгийг хаашин нүүлгэх вэ? Бас л цаг хугацаа, дахин төлөвлөлт, нэмэлт санхүүжилт шаардагдах ажил болсон юм. Ингээд орон нутгийн удирдлагуудтай тохиролцож, орон нутгад одоо тодорхой хэмжээний машин техник авч өгч, бид нар энэ хогийн цэгийг дарах ажлыг бол хийж үзсэн. Мөн нутгийн малчин айл өрхүүд ирээд цусдаг. Ингээд айлуудыг өвөлжөндөн гарахыг хүлээхээс өөр аргагүй төрдөг. Тиймээс бид эрх хаврын газрын хамгаалах үүднээс барилгын ажил хийгдэх 128 га талбайг тойруулан угсардаг төмөр хашааг барьсан юм. Энэ хүрээнд бол одоо 20 хэдэн объект баригдсан. Энэ объект дотор бол одоо логистикийн төв маань тэр чигээрээ орж байгаа. Миний одоо зогсож байгаа энэ гүрэн байгууламж баригдсан. Ажил хийх явцад тооцоологгүй бас нэгэн зүйл нь гол төмөр замтай автозам огтлолцож байсан явдал юм. Байнгын ачаалттай байдаг төмөр зам дундуур гарын барих боломжгүй гэдэг мэрэгжлийн байгууллагын чиглэл ирсэн. Иймээс бид төмөр зам дээгүүр гарах гүрэн байгууламжийг барих ажилд зураг төслийг нь хийхээс эхлүүлээд бас нэгэн төлөвлөгдөөгүй бүтээн байгуулалтыг хийлээ. Ингээд хүнд даацын автомашин явах 1.6 км бетонн хучилттай гүрийг барьж ашиглалтанд өгсөн юм. Манай төслийн өрөөнд өргөцсөн цахилгааны дэдвэртөө харагдж байна. Бурхан дэдвэртөө гэдэг шинэ өртөө бий болсон байж байгаа. За тусны дистанц маань болохоор 2018 оноос хойш цахилгаан дамжуулах үндсэн сэлжээ төрөмж төвцэд компани зүүн үндэсний салбарт хүлээлгэж өгсөн. 2018 оноос хойш сайн шамт хэсгийн замын үд дистанц маань 24 цагийн диспетчерийн найдвартай ажиллагаа хаван одоогоор ажиллаж байна. Айн дэдвэртөн дээр бол 2 трансформатор суурилгдсан байгаа. Хосолмол үйл ажиллагаатай 16 мегаватт хэвчэн чадлтай. Одоо ингээд манай төслийн өрөөнд баригдсан дарын цэргийн төмөр замын эхлэл дээр ирээд байна. За энэ чинь бол 12.5 км нарийн болон өргөн цэргийн төмөр зам, 22 сум шилжүүлэг, 4 автогарам, нарийн болон өргөн цэргийн 2 вагонпу вагонжин тавигдсан. 22 ширхэг сум шилжүүлэг тавигдсан бөгөөд энэ нь болохоор төмөр тон ялуун дээр тавигдсанаа Монгол данх удаа хэрэгжсэн шин технологи юм аа. Нэр 50 гэдэг төмөр зам, зам төмөр UIC 60 гэдэг ийм зам төмөртэй уулзж байгаа хэсэг байна. Энэ нэр 50 энэ өндөр нэмээ UIC 60 төмөр маань одоо ийм
Тэгээ манай төслийн онцлог бол UIC 60 олон улсын стандартт нийцсэн зам төмрийг энэ төсөлд ашиглаж одоо Монгол улсын төмөр замын технологиг сайжруулах бид нар ингээд бас хөв нэмрээ оруулсан юм аа. Бүс нутгийн логистикийн төв нь төмөр замаас төмөр замд автомашинаас вагонд ачиж буулгах техник, технологийн дэвшилт нөхцөлийг бүрдүүлсэн Монгол улсын эдийн засаг тээврийн салбарт томоохон хөв нэмрээ оруулах их бүтээн байгуулалт болсон юм. Энэ царааны доогуур бол нийт 4 салаар төмөр зам орж ирж байгаа. Үүнээс 2 нь нарийн царгийн, 2 нь өргөн царгийн. Энэ 2 кран бол хоёулаа А6 эрэмбэтэй ийм кран байгаа. За 50 метрийн алгасалттай, хоёр талдаа 14 метрийн өнгөцтэй. Бүрэлдэхүүн составыг өргөн нарийн царгаар нь оруулж ирээд хооронд нь сэлгэж ачих, мөн автомашинд ачих, автомашинаас вагонд ачих ийм зориулалттай. 2 краны хувьд бол хамгийн орчин үеийн компьютерийн удирдлагатай аниметрийн систем гэж байгаа. Дижилийн кабелийг чирж явах биш. Одоо энэ системээс өөрчлөөд дижилийн кабелийг газраас төрлөөгөр авч байгаа. За, логистикийн төслийн энэ том бүтээн байгуулалтанд 250 сая метр квадрат орчим автозам зогсоол цогцоор шийдэж өгсөн. А мэдээж дагаад ус зайлуулах, шугам сүлжээ, лотки, ус цуглуулах, үзлэгийн бодлого гих мэт автозамтай холбоотой ажлууд бол хийгдсэн байгаа. Менжмитийн зөв зохистой дараалал үүссэн нөхцөл байдалд зөв шийдэл гаргасны үр дүнд 3 сая амрикт долларын хэмжээтийг гаргасан юм. За, тэгээд энэ хэмжээтийг бол бид одоо энэ төслийн хүрээнд зөв зохистой зарцуулах юм шаардлага үүссэн. Орон нутгад нь ашиг тусаа өгөх ажил зарцуулах хэрэгтэй гэж үзэж, Дорногов аймгийн замын үд сумыг логистикийн төв байгууламжтай холбох 4.3 км хатуу хөжилттэй зам, байгууламж дотроо 1.2 км нарийн царигтай төмөр замыг барьж ашиглалтанд оруулсан. Хэмнэгдсэн мөнгөөр 4.3 км автозамыг барьж байгуулж, ашиглалтанд хүлээлгэж гисэн байгаа. Автозамын хувьд 3.6 км зам нь иж бүрэн гэрэлтүүлэг явган ууны замтай ус зайлуулах боломжтой иж бүрэн зам байгаа. А 600 м зам нь болохоор IH3 олон улсын чиглэлийн замыг холбосон хүнд дацын автозам барьж байгуулсан байгаа. За, оролцсон бүх одоо энэ аж ахуйн нэгжүүд, төрийн байгууллагууд, олон улсын байгууллагууд энэ бүгдийн хүчин чармаалтаар бол бид хамтын хөдөлмөрөөр энэ байгууламж болсон. За, манай геозургийн компани замын үдийн бүс нутгийн логистикийг хөгжүүлэх төсөл дээр Балонгийн суусан инженерийн компани, Монголын эмбэсис гэсэн компанитай хамтран энэ төсөл дээр зөвлөхийн үйлчилгээг үзүүлсэн. Манай компаниас бол энэ төсөл дээр нийт төмөр зам, замын инженер, барилгын инженер нийтдээ бол 3 компани хэлбэр 15 орчим инженер ажиллаж байсан. Ингээд ачаа тээврийн эргэлтийн хэмжээг 50% нэмэгдүүлэх, холимог тээврийн системийг хөгжүүлэх, төмөр замын хилийн бомбын хүчин чадлыг нэмэгдүүлсэн олон улсын жишг тогтоосон тээвэр логистикийн төвийг 2018 онд ашиглалтанд оруулсан. Тус төв 24 цагийн үйл ажиллагаатай 2 ээлжээр ажиллах бөгөөд 800 орчим вагон буюу 16 гал тэргийг бүлээн авч ачиж буулгах, шилжүүлэн ачилт хийх хүчин чадалтай. Орон нутагт байнгын 300 гаруй ажлын байрыг шинээр бий болгож, Монгол улс Дорногов аймгийн эдийн засагт жин дарах үйс их бүтээн байгуулалтын нэг болсон юм. Энэ төсөл хэрэгжснээр бол төмөр замын салбарт томоохон хөрөнгө оруулалт болж, өнөөдөр бас ачаа эргэлтийн одоо 3 дахин нэмэгдүүлж чадлаа. Жилдээ 24-26 сая тонн ачаа гардаг. Монгол улс руу орж ирж байгаа импорт ачаа эргэлтийн 70% нь энэ замын үдийн бомбд орж ирдэг. Импорт экспорт ачаа нэмэлтийн нэмэгдүүлэхэд энэ логистикийн төв бол одоо бас нэлээдгүй одоо хөв нэмрээ оруулсан гэж одоо бодож байгаа. Энэ том бүтээн байгуулалтыг хийхэд өв төслийн одоо зохицуулагчаар ажиллаж байсан инкубатор маань бол амжилттай удирдах Монгол Улсын эдийн засгт бас хамтаа өнөөр оруулсан гэж одоо бодож байна. Инкубатор бол энэ төслийг хугацаанд нь чанартай бас эргээд энэ ус оромд ач тустай байх талаар сэтгэл зүрхээ зориулж ирсэн гэж миний бий болгоод. Монгол Улсын эдийн засгийн төлөв энэ том зорилтын хүрээнд хэрэгцсэн юм төслөө бол амжилттай хэрэгжүүлж чадсаа. Бид нар энд их баяртай байдаг аа. Энэ төслийн эдиспорт оролцож, оюун санаа, бие сэтгэлээ зориулсан хүн бүрт монголчууд бид талархах учиртай. Хэдэн 10 жилээр дурсагдах их бүтээн байгуулалт болсныг цаг хугацаа гэрчлэх буй за. Ургах наран өд, улсын хөгжлийг түүчээлж, Монгол улсын логистикийн салбарын түүхэнд мөрөө тод үлдээж, ирээдүйг гэрэлтүүлэн сүмдэрлэж байна.